За тус хяналтын дэд хорооны хоёр орон тоон дээр аюулгүй байдлын байнгын хороо Номтой баяр энх хамгийн хоёрыг нэр дэвшүүлж оруулж ирсэн байна. Тэгэхээр арчилсан намын бүлгүүл энэ хоёр хувь хүнийх нь хувьд бол ярихгүй байгаа. Ер нь бол сүүлийн жилүүдэд гүйцэтгэх ажил замбраагаа алдсан. Улс төрчдийг тагиндаг чагиндаг болсон. Иргэний эрхэнд халддаг болсон гэж өнгөрсөн 4 жилийн турш ардын нам сөрөг хүчин байхдаа үйлэн дуулсан. Арчилсан бидний дагаад байна, чагнаад байна, хэлмэгдүүлэх гээд байна, барьж хориод байна гэдээ үйлэн дуулсан. Өнгөрсөн 4 жилийн турш. Би сөрөг хүчнийхээ санаа бодолд их хүндэтгэлтэй ханддаг хүн. Тийм учраас тусгай хяналтын дэд хороо ажлаа сайн хийх юм бол гүйцэтгэх ажиллагаа явуулдаг байгууллагын хяналтанд оруулж болно. Гэтэл өчигдөр аюулгүй байдлын байнгын хороо хуралдаад манай тагнуулд ажиллаж байсан хоёр хүнээ тусгай хяналтын дэд хороонд оруулъя гэдэг Номтой баярын хамгийн хоёрыг нэрийг оруулж ирж байгаа юм байна. Нэг талаас энэ нь өөрөө дуршлагтай, тагнуулын дуршлагтай учраас ороод тагнуулаа сайн хянах болов уу гэдэг итгэл төрүүлж байгаа. Нөгөө талаас ашиг сонирхлын зөрчил харагдаад байна. Ашиг сонирхлын зөрчил харагдаад байна. Бэ хурцэгдэх хүнийг өмнө солонгос томилох асуудал ярихад хэн дэмжиж, хэн энийг эсэргүүцэж, хэн нээлттэй нийтийн сонсгол хийхийг дэмжиж, зарим дэмжихгүй байгаа иргэд олон том харж байгаа. Тийм учраас миний тодорхой санал бол энэ дээр 5 хоногийн завсарлага авъя. Арчилсан нам санж мэтийнхээ асуудлыг хүртэл би эргэн ярих гэдэг саналыг тавьж байгаа. Санж мэтүү гэдэг хүн бол манай намын хүн. Энэ хүнийг солио гэдэг саналыг би нам дотроо намын бүлэгтээ гаргаж байгаа. Тусгай хяналтын дэд хороноос нь гаргаад нэгэн зөрөгтэй шийдэмгийн хүнийг санал болгоё гэж. Бид гүйцэтгэх ажиллагаа явуулдаг байгууллага хянч чадахгүй парламент бол парламентд ёсны эргэцүүлэн чадамжгүй болсон гэсэн үг. Тийм учраас гүйцэтгэх ажиллагаанд хяналт тавьдаг тусгай хяналтын дэд хорог бид хүчрэх хүмүүсээр зөрөгтэй шийдэмгий хүмүүсээр бүрдүүлэх ёстой. Тийм учраас 5 хоногийн завсарлага өгөөч гэдэг байр суурийг саналыг гаргаж байна.